За, одоо цаг найзтайгаа уулзах гэсэн чинь бүр сэтгэл догдлоод байх юм аа. Чи одоо хааш чи дураах чи одоо? Би машин ухраар гаргах орж одоо хаашаа уулзаж байгаа? Уучлаарай. Тэр би ангийнхаа хүүхд залуутай уулзсан чи ямар сэтгэл чинь догдлох юм? Чи юу анх надтай уулзаж байдаг юм сэтгэл мэтгэл чинь догдолж шин ер нь ингэж. Догдолж байсан шүү дээ. Битгий худлаа яриад байгаа юм. Нээрээ араа. Цөм зохиш юм дураа чи зүгээр. Тэр хаа тэр ангийн чинь залуу тэр уулзаад уулздаг яв. Шо хари. Одоо явж байгаа хараа. Битгий худлаа миний. Шо. Хүү мар хүү. Сайн байна уу? Чи мөн байх шиг дээ. Мөн шүү дээ аль. Үгүй яг хэвэндээ байж штэ миний найз аа. Миний найз. Ажил нь сайн биз дээ тэгээд аа. Сайхан. Би сайн сайн сайн. Сууя л даа хоёул энэ дээр. Аа. Энд нэг сайхан хүүхэн сууж явах юм. Оо сайн байна уу? Миний хайр. Аа за сайн байна уу? Танилцъя. Уучлаарай, би танихгүй эрэгтэй хүнтэй гараа барьдаггүй. Оо за уучлаарай. За суу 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 гол гол юм ярьцгаа ярьцгаа шууд. Үгүй чи хаашаа хол суугаад байгаа юм бэ? Цохиход гар хүрэх газар суугаач. Тэр хүрэхгүй шүү дээ, шанаа хүрэхгүй. За за болсон болоо. Яр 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 шууд хари шууд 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 шууд. Аа за юу чи тэгээд хуучин ажлаа хийгээд байна уу? Би хуучин ажлаасаа гарцаа. Энэ ямар юм нэг хуучин ажил гэдэг гарцсан шүү дээ. Оо тийм үү. Хаана ажилд орсон юм бэ? Одоо нэг шинэ ажилд орох гэж байгаа. Хаана гэдгийг хэлэхгүй. Хэлбэл ажил бүтдэггүй шүү дээ. Хэл задаад хэлчихэ. Ойлгоход орж байгаа. Яг яг юу гэдэг байгаа юу гэдэг байгаа. Үгүй юм хэлээгүй. Юу хэлээгүй шүү дээ. Үгүй. Яр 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 яр. Миний найз чи мундаг юм чи надаа ой толгой уяа урай байлгүй дээ миний. Энэ ямар юм өрдгийг би хөөцөлж оруулсан юм. Аа тийм үү. Шинэ хамт олон тэгээд ямар байна даа? Гоё байна уу? Ямар Энэ шинэ хамт олон байхгүй. Шинэ энэ Билгүүний хамт олон бол зөвхөн сайхан эхнэр тэгэл гүзээ болоо. Юм яриач чи дандаа яриад байх юм. Чи одоо юм өөрийгөө яриач чи. Миний найз өөрийнх нь ажил сайн биз дээ. Миний ажил давгүй. Бархуугийн ажил яаж сайн байв? Яа уучлаарай. За Чи тэнэг залуу юм аа. Уучлаарай хараа. Үгүй чи ямар өвчтэй ээж ам руугаа яарч байгаа юм? Харин тийм ээ тий. Алга болчихын дураа гэж. Би харин хоцорлоо гэж чамд хэлсэн шүү дээ. Чи минь тэрийг сонссонгүй л дээ. Уучлаарай хараа. Сайн байцгаана уу? Сайн байна. Өөрөө юу юм бэлээ? Би Бархуугийн эхнэр. Манай. Оо би энэ Билгүүний эхнэр нь байна л да. Оо сайн байна. Сайн байна. Түрүүн та тэндээс ороод ирэхэд нар хийгээл гэрэл сайн явцсан. Сайхан хүүхэн байж тээ өөрөө. Сая энд нэг алмаз гялтган шиг болсон өөрөө юу? Тийм байна. ертөнцийн хоёр төгс уулзч байна. Та суугаач. Та суу. Сайн байна уу? Сайн байна уу? Манай найз Билгүүн. Хадчва дурака. Уучлаарай. Зүгээр зүгээр. Яаж Бархуугийн ажил сайн байх вэ? Харин тийм ээ жоохон тэгээд. Хөөцөлдөж хөөцөлдөж би хүнс индекст оруулсан. Тэгсэн дурак чи хулгай хийж байгаа баригдсан шин. Юуг нуудгийг шударга бай. Хэдэн хям хулгайлаа? Нэг ширхэг хям. Энэ өөрөө ингэж яриад байгаа байхгүй юу? Камерын бичлэг дээр нэг хям барайл гүгэд араас нь 40 50 хям орооцолдоод дагаж байгаа юм шиг. Тэр чинь орооцолдоотой байдаг шүү дээ. Би ойлгосон шүү дээ. Нэг багтаа хям хулгайлаад баригдсан хүн ч юм уу дараагийн? Тий, манай энэ хямд их дуртай. Тэр Facebook интернетээр зөндөө тавигдсан шүү дээ. Хараагүй юу? Одоо нэг мах индекст оруулах гал үзээд байна. Бас мах хулгайлах уу? Яалаа гэж дээ хараа. Дурак тэр чинь хөлдөг хүрээ байдаг шүү. Харин тий. Өөрөө хөлдчихв. За хараа би тэгэхгүй те. Тайван бай. Яриач та юм. Юм яриач та нар. Ирэх гэн өнгөрсөн 3 дахь өдөр ангийнхан уулзалцсан гэсэн чи очсон уу? Энэ ирэх 3 дахь өдөр энэ яаж очих байсан тэр өнгөрсөн 3 дахь өдөр? Тэр өнгөрсөн 3 дахь өдөр чинь амиа хорлох чад би амийг аварлаа шүү. Юу гэж? Хүзүүгээр олсороо дүүжлэгдэх чад би амийг аварлаа энийг. Тэр доороо захиа бичсэн биш. Миний үхэлд миний эхнэр буруутаа гинөө. Битгий давраараа чи мэдөө. За. Чи дэндүү жаргалтай амьдарч байгаа шүү. Жаргалтай ахгүй зовлон минь. Чи над шиг эхнэр зүгээр өдрийн цагаар дэнлүү байлаа явсан чи олохгүй шүү. За юу? Чи бурхан шиг амьдардаг шүү. Чөтгөр шиг амьдруулж чадсан шүү чамайг. Амиа хорлох гэж бас оролдох уу? Тэгэн шүү дээ. Тэгсэн байж дээ. Ман миний мó хань чи ёстой тийм байхгүй шүү. Хаа нэг бие нь өвддөг юм уу яадгийг бөөнөр нь эм уучаад байдгийг. Байхгүй тэр бөөрний эм, гэдэсний эм тэгэл толгой тархины эм миний жирэмсний эм эмийг холиод уучихдаг дураа. Яаж юм бол? Хэн мэдэхгүй бие нь өвддөг юм байгаа. Өвднөө. Тэгээ 5 дахь өдөр уулзалтанд бас очиж чадаагүй шүү дээ. Хордлогын тасагт. Тэгсэн. Тэгээд гарч ирээд надад үхтлээ зодуулсан шүү дээ модураг. Харин танай хүн хоол унданд хэрэв. Энэ одоо хорвоо ярьчихсан өөрөө юу чадах вэ? Чи чадахгүй шүү дээ. Миний муу ханчаар нь хоолыг ёстой гялалзуулна шүү. Тэгээ одоо хооллох хийхдээ сүүлийн үед аюу сюрприз бариад байгаа. Хоол идэнгүүт дотор нь шил бридэг зүү хадаас гэл. Яаж чаддаг? Мэдэхгүй. Мэдэхгүй, одоо тэгээ асуухаар сюрприз барьж ийн гэдэг эдгийг. Юу гоё юм бэ? Хүний нөхрүүд ийм гоё сюрприз бариад байна шүү дээ. Дуракай чи. Сүүлд харин надад нэг дэлбэртлээ зодууллаа. Нөгөө буузан дотор динамит хийж идэвлээ. Биш, нөгөө буузыг бүхлээр нь иддэг хүн чинь хоёрыг давхарлаа хийсэн ам дотор дэлбэрээд. Яаж байгаа гэхээр салюттай бууз идүүлсэн гэнэ. Тэгээ дэлбэрч үзэх юмсан. Тэгээ хоёр шүд байхгүй булга. Тэг гэвтэрт ортлоо зодуулсан шүү дээ. Танай хүн зүүдэлж гин үү? Өө энэ чи хачин зүүдэлж шөнө болгон. Тэг шөнө болгон миний хоолойг базаж зүүдэлнэ шүү дээ. Одоо манай энэний зүүд нь аягүй тийм ширүүн болоод байна. Сүх бариад яг эртүүд завчих бултааг бол тэгээд орны толгой хага. Ямар муухай зүүдэлдэг юм бэ? Тэгээ мэдэхгүй, асуухаар байлдаж зүүдэлсэн гэдэг юм. Тэгээ өглөө нь босоод өстө гэвтэд орлоо зодуулна шүү дээ. Юм яриач. Яриа юу асуугаад байгаа? Ирэх дөрөв дэх өдөр ангийнхан уулзалдаж нэг заал авах юм яриад байсан, чи очих уу? Энэ яаж очдгийг? Үгүй чи одоо фитнестэй өстэй. Өө тийш дээ. Оо фитнест яваад байгаа юм уу? Хаа? Би явдаг. Энэ намайг тусч явдаг ухаантай. Аа. Миний найз харин өөрөө очих уу? Би юу гэж барахгүй очих юм. Йогоор хичээлж байгаа ш. Ямар гоё юм бэ? Бодлаа би намайг тосохгүй юу? Аа. Тийм юм байна. Тархи толгойроо битгий зодож байгаа. Хүүшээ өстө миний ганц зогтог тооч штэ энэ ч одоо. Би одоо энэ толгойроо зодсоор байгаад одоо тэгэхээр юм мартаад байдаг болчихоо. Би хөргөгчнөөс ундаа аваад ирэхээр уух суу завсраад уулгах байгаа юм чи. Тэгээ эртүүл бүр яасан гэж вино онгойлгох гээд өгсөн. Алга болчихоор эргээ харсан яг толгой дээр онгойлгоод. Тэгээ яасан гэхээр вино онгойлгогч нь олдоогүй гэж хэлээ. Ингэж хэлээд байгаа юм бэ? Юм яриач. Юм яриарай. Бархуу миний найз өнгөрсөн 7 хоногт бөхөө өргөөд бөх болсон шүү дээ. Тэрийг үзэж амжсан уу? Юу гэж бархуу үзэж байгаа юм чинь ажилтай ч шүү дээ. Харин би үзлээ. Чи үзсэн үү? Чи ямар азтай, би чадаагүй шүү дээ. Би энийг одоо зодсоор байгаа таарсан шүү дээ. Энэ нэрээ заалны барилдаа нэрээ үнэхээр гоё болчихжээ. Энэ аймгийн арслан заанууд ёо нэрээ би хаа гэж өстө баримлаа. Баримл. Би ч нөгөө билет авахдаа яг нөгөө боов цацдаг дээр авчдаг байхгүй. Тэгээ нөгөө бөхчүүд чинь яг тугаа тойрол боов аваад тэгвэл боомосоо гэж тэгээд Эрдэнэт ангоо боллоо шүү би. Гонжиг дамбыг даваал яхлаар боомоо гэсэн ганцаархнаа. 3000 хүн чим чимээгүй. Хэвээ эвгүй юм бэ. Хүүши тэр аймгийн арслан заанууд дандаа миний найз нар шүү дээ. Тийм үү? Бид нар чинь нэг савхлаар 7 хоног завсаргүй савна. Тэд нар чинь 7 унаал 7 сэрэл 7 босч байхад би байж л байгаа юм чи. Яана намайг нэг аваа яваа. Тийм манай энэ ч одоо морин жолоо шигээд байж дээ шүү дээ бас цог. Юм яриач. Яриа юм байхгүй ёй. Ер нь боллоо юу ганц нэг татах уу яг уу. Яг. Энэ бэлгүй өнөөдөр уухгүй. Бид хоёр өнөөдөр шөнө хүүхд олох төлөвлөгөөтэй байгаа. Тийм үү? Тийм шүү дээ. За. Тэгвэл юу яа дөө уулзлаа боллоо дараа дахиад нэг уулзъя. За юу. Дараа гэж өдөр байхгүй шүү. За тэгвэл хоёулаа хэзээ нэгэн цагт уулзъя. Хэзээ нэгэн цаг гэдэг өдөр манай хүнд байхгүй шүү. Тэгвэл хайраа бид хоёр диваажинд л уулзалдах юм байна даа. Тийм шүү дээ. Ийм сайхан эхнэртэй хүн чинь одоо диваажинд уулзах өөр хаана уулзах юм? За баяртай. Гараад машина ойртуул. За тэгье. Машиндаа сууж. Хүши хоёулаа харин нэг танилцсан нэг сайхан өнөөдөр нэг сайхан зад савх уу? Энэ хоёрыг гэртээ аваач цоожчоо тэгээ сайн караоке дах уу? Хэн нэг тасархай үзэхгүй хоёулаа..